цаг зөвсөн би Minecraft-ийн бичлэг хийх болно. Тэгээд тэр лайк сапа дараарэй гэж хэлхийг хүсье. Би Minecraft-ийг компьютер шиг болгосон байгаа. Гэтэл би одоо хөгжих болно. Зөнгөд давтар тэнчин. Ийм авдар ядаг үтэй. Зөнгөд хатлын зургаа ингээд энэ чинь болчих. Итмэр заасан юм амгэн нэг тэгэл юм чи торч ин авахгүйс чи тэгэд ингээд тоглоом маань хэллээ. Юмнууд чигчлээ. Энийг алч үзцгээ. Зурж байна. Оо. Нүгүр зөндөө өнөг байна.
За сүүх юм би өөрөө хийх. Зүндө Майнкрафт бичлэг оруулж байгаа. Оо оруулж исэн. Нэг хэвшил. Гэтэ энэ ингээд юугаараа юм? Би баран нэг хүн нэмээд авахгүй хөө. Нэг 10 марун эпизод явуучих бах. Энэ бичлэгийн дараа нэг юу нөрчих бах. Нэг бичлэг. Тэгвэл лайк болно, subscribe бодороод бүрөө. Хүн мангар эмэр юм. Уучлаарай жоох нь. Нэг арал болцгоо, энэ арал жижигхэн юм байна. Иша цуу. Яй. Тотос юм байна. Үхцэн уучлаарай. Йоо. Хо. Вау. Йоо. Хамаг айтм алдлаа гэдээ л шүү дээ. Газар би энэ дэрэн тавьчихсан байна. Угийн хэцүү тэхгүй болвол нэг жоохон байгаад идэв. Сэний скелетон гэдэг ямар ухдаггүй юм бэ? Армар мармар зүйтсэн ч ахш. 1.1 дээр юм байдаг шүү дээ. Доошо бооё торч уу. Сүх маань дуусах гэж байна. Ийшээ майн хийж гэх гээд орцгоё. Зүр нь бол дайснууд зөндөө байна. Хэдүүл жоохон бэлтгэлд орно. Манайхаа сүхэн арай их дэмэжтэй байд шүү. Хэлэхэд бамбай гэж авах юм бэ хэдүүлээ. Зүгээр итрэ. Ирлээ хэсгээ.
За аль цаг өгдөөд гараг үтсэх юм уу? Үтсэх юм бол наашаа үрээд рүү. Аль цаг нь торон хүхгүй юм аа тэгээд. Хобр хэрэггүй гэсэн чинь сэтгэлтэй. Авчирна эхлээд. А доош унгаач, доош унгаач. Өөр унчих үү. Өөр унах гад. Бу хоёр ш дөө. Е. Тэгэж жоон цааш гарах юм байна. Нэр гүн агуй. Чи. Өртөө. Йоо. За яана. Бүх юм эхэлж байна да. Ямартач муу авч. Дээр зомби яваад байна. Йоо, мэдсэн юм аа. За, аюултай юм дэндөө. Цугтагаа, цугтагаа, цугтагаа. Йоо! Үглээ би мөөг авч болохгүй юу? Йоо, алцны явсан, алцны явсан, алцны явсан. Тэр хоёр зодтолдог. Йоо! Тэр гатар чинь өө мөөг энэ юусэн юм бащ. Хоол хийж дийдүүлээ. Хоол жамттай да. Аяг тэгээд ус дэрсэн хоол хийгээд чи нү амар үлсэд ин хоол яаж тэгэл энэ ингэж хийдэг байга хоол хийхдээ яа батамж дүрцэн энэ хэрэггүй хэрэггүй хай ёо өглөө болж нэг юм хэрэггүй хог чистэй найдвад тавьчихнаа шүлөтэй гээд тавьчих А, ну.
funktioniert nicht. Hör doch hoch rein. Da ist er ja draus. Ja, Creep. Oh, ja, das ist mal ja ruhig. Und James, ne? James. Iron Bill. Hier ist der Loot da runter. Ein gierstes Ding, ich bin gerade ein gierstes Ding. Нотыг үржүүлээд авч юм чинь яах вэ? Ой, айро. Йоо, миний айро. Та сая. Я ты яху. Йой. Чвеч. Крафтин тейблэ тэгэд. Нэгэ хийгээд. Надо нүрс яхгүй юм цаас яах. Гэж тэгэд ингээд. Оос ингээд. Инчене. Нэг хөвлөж. Зөвхөн 32 мод тавьчих. Тэр оронд нь тэр нэг сонин жимшиг унаадсан. Нэг идэм бол үдчихнэ гэсэн бодогоор идчихгүй мэн. Йоо, энэ ото юу юм бэ? Амар гоё юм бэ. Батнаа айрон гаргаад өчөх. Фуз айрон толчи. Юу н айрон руу гарый. Рокет таваад. За. Забан байчи. Ну, и другое.
Nochmal so ein Dönü için ayrı. Dokuz bazar toy yanında var. Tör. Dokuz bazar toy sizin için koyun az. Одоо яг хүн ээ. Бид нэм яа. Юу миний ами энэ ус авралаа шүү дээ. Гойдож байгаа энэ ус. Ее. Одоо аварсангүй. Яхан бот. Аа нөгөө газар чинь үү? Би бүтээсээ яаж амьд гарав? Ее.
айгу газар ирэх шиг л боллоо. Йоо. Ба хамгийн анх нэгний хоёр тоглоддог байхдаа найзтайгаа зүг холбогддог байсан хгүй юу? Одоо үдсэж байгаа хүмүүс хэлэхэд тэр үед биш үү? Амар азгүй байсан тэхүү. Яасан гэж бодох вэ? Full iron болчихсон байсан хгүй юу? Iron хувцастай armor гэм тим тэр болсон чинь айнган нэргүүлээд үхсэн. За энэгээр diamond байх бол амар их шүү. Diamond дүн хараад өөр. Guys. Йоо. Юу болчихо? Ай юм болоос. Diamond чи байна уу? Ганцхан gold. Би нэг ганц gold орчин амьдэрч чадахгүй. Сүүс юм данж туурч тавьж болохгүй. Яа на сүлд бүр юу боллоо? Нүрсх боллоо яах вэ та? Ганц тайвын дулчил би энэ чинь сэ явах гэдэг. Дас үлдээ төөрлөө. Яа, папа, хоцон таймд үсэж харсан уу? Зүх зүхц. Таймд үсэж цай болно. Сай болно таймд үсэж штт. Сайн таймд мөн биш нүгүү. Коммент нь дээр өчээрээ. За энэ дэр мэн. Дош харч. Эмэ хорлноо. О, долфин. Баяртай долфин.
Юу, ямарч байгаа юм солино. Би хэрэг юу болсон байна? 25-ыг олжээ. Юу, яг чурва. Ага, ихгүй дүндин шүү. Ингээд амсгаагаа авчи. Сэн нөхөд амсгалаагаад тэгэд ухчихлээ шүү. Ёо, тэгээ устай бог. Ус бүр алгуул. Энэ газар сурцсан. Сургамжтай болсон. Ийм газар л дахиж орохгүй. Ой, нүрс. Ийшээ. Аа, миний нүуний анх хавдаг гад. Аа, явсан газар юу нүү? Гүүч юм уу? Гүү юу нүү? Чимшин газар боллоо. Йоо, гүү газар юу? Лавар унахаар дэмэж фул дэмэж авдаггүй. Авдим байш шүү лавар унахаар фул дэмэж авдим байна. Авдим байна, авдим байна. Юуш. Бахтаан. Туулахгүй авахын тулд ингээд авчин. Энэ жимсэг бол зүгээр нөгөө ухаж, мухаж хатгуулж, уцаа тоглож байгаа хүмүүс амар хэцүү байд юм лээ. Би ч уцаар тоглож байгаа. Гэхдээ хэцүү байд юм лээ. Нөгөө нэг яахта жимс юмс авахта санаанд урагшигаа олчхоор нөгөө нэг яачдаг. Тэг хэцүү болчд юм лээ. Энэ шүн болоод нь өглөө болоод нь. Нар бууж ийн удаа идэжлж ийн үү? Бууж ийн. Бүү сайхан гадар алдсан шүү. Тэ энэ үгэр чинь жингэн тосхон гэдэг юм байгаа да. Юу анх удаагаа ингэж үтэл. Энэ бичлэг дээр анх удаагаа л ингэж үтэл. Миний 18 дээр зөндөөл юм бэ? Dream-ийг би зөндөө үзт. Бас дээрс нь Dream дус лайк болон саба дараарэ. Тэр анх энэ Minecraft-ийн Minehome-ийг зохиосон хүн шүү. Юу гэлч вэ? За, миний тэр хамаагүй шүү. Зүгээр ер нь саба дараарэ.
стрим дээрс надад ч ер нь чадвал надад дараарэ. Миний бичлэгийг үзсэн олон хэдий ч ер нь лайк майк дардаг 2-3 нь лайк байд юм блэ. Тэгээд дараа дүрөө гэд хүсье. Гэж дараад л хүсье. Хүл надад хамаахгүй. Би бас дээрс нь анх нөгөө өсөрж яхаар илүү их дэмэж өгдөг юм мэддэг байсан. Сэнд тавчид гээд нас авч яг 40 минутгээ энэ бичлэгээ дуусгая. Ер нь тосгоо олчоод дуусгах уу? Сон дээр арай аюулгүй байх. Би ингээд Minecraft руугаа ингээд ороод харангуй үгцэн байт юм да. Зас өнөөдөр өмчлэг ингээд дуусгая. За баяртай.